Аав нь 10 алдсан болохоор чамайг 5 алдаг гэж өгүүлдэг юм. Айлын хүүхдүүд дунд алтан ч бий, гуйлан ч бий. Алийг нь сонгож нөхөрлөхөө өөрөө шийд. Алт уралдаад олон хувирдаг, гуйл ганцхан ч өнгөө алддаггүйг зүгээр л сана. Ам ам морилгож цээжин түрсэн алиагарууд амьдралд зөндөө нь таарна. Хараа өндөр, хажуугаар нь зөр. Чаддаггүй гарууд бөөнөөрөө байдаг, чаддаг нь угаас даруй байдаг юм. Ядарсан нэгэн таарвал бүхий ч хүндэл тэнгэр хардаг юм чамайг. Мөнгөтэй явхад орцсон хүнийг нөхөрдөг хэзээ ч бүү тооц. Өнгөтэй явхад зүүгдсэн бүсгүйг өөрийн болгож бүү харуул. Бусдаас өөрийгөө онцгой гэж хэзээ ч бүү бод. Ээж чинь чамайг эвэр цүүлтийн төрүүлээгүй билээ. Онцгойрч сондгойрох тодромоор бол олигтой юм сур. Их унш, сайн унт, зөв хоолол. Нас чинь дандан залуу байхгүй, намайг дагаад намаршаад л ир. Зүс чинь үргэлж толигор байхгүй, үс чинь цайгаад гундаад л ир. Шаардлагатай гэвэл худал хэл, харин худалч болж амьдрах хэрэггүй. Зайлшгүй гэвэл зодолд сайхан. Заавал дараа нь уучлалт гуй. Хүний нүдийг эгцэлж хар, дотор нь ортол өрөмдөж сур. Түүнийг таних шилдэг зам. Сэтгэл сайтыг бүү март, ачийг нь хариул. Олон найзаар халаас дүүрдэг хорвоо орхигдоод гээгдээд зугтаадаг нь амьдралын жам. Тоотой нь үлдэнэ. Тэднийгээ гамна. Олон охид энгэр чимнэ, өөрийг чинь гурав хувилах нь ганцхан л бий. Түүнийгээ л хай. Олсон цагтаа бүхнээ зориул. Сурсан эрдэм чинь төгс бол өлсөж зовхийг үзэхгүй. Сураагүй зүйлдээ харамсалгүй, гуйвч дайвалгүй цэх бай. Нүгэл нэгийг үйлдвэл хоёр буянаар хариулж бай. Эрх мэдэлд бүү шун, эд хөрөнгө бүү хураа. Эрүүлийг хүс, ээжийгээ үргэлж тойр. Аавынхаа чадаагүйг хийчихвэл бахарх, асаасан голомтоо бат сахь. Нэг л өдөр бие өнхөрнө, нээх гашуудах шаардлагагүй. Ивийг дандаа хичээ, эх орноо үргэлж хайрла.